За сайн байцгаана уу? Манай Coding Kickstarter-ийн 2 дахь хичээл эхэлж байна. За энэгээр хэдэн сонирхолтой юмнууд хийж үзье. Өмнөх эпизод дээр болохоор бүгдээрээ Hello World гэдэг аппликейшн бичиж үзсэн шүү дээ. Тэгээд ерөнхийдөө ингээл код бичээл тэгэл тэрийгэ зөв бурууг мэдэхгүй яваад айгу урамгүй. Тийм болохоор тэрэн зориулаад ийм онлайн жаажууд байдаг. Одоо жишээ нь энэ бол HackerRank гэдэг нэг сайт байна. Энэ дээр яадаг вэ гэхээр янз бүрийн бодлогууд байж идэг. Тэгээд тэр бодлогуудыг програм бичээд, код бичээд тэр асуудлуудыг шийдэх хэрэгтэй. Сонирхуулж хэлэхэд одоо том компаниудын ажилд авах шалгуурууд нь ерөөхдөө иймэрхүү бодлогуудыг хүнд хөнгөн янз бүрийн бодлогуудыг хэр оновчтой шийдэж гин, хэр сэтгэж гин гэдгийг иймэрхүү бодлого бодуулж шалгаж авдаг. Би Coding Kickstarter-ийн дундуур ингээд энэ тентхийн сайтууд дээр ингээд бодлого бодоод явна. Тэгээд та нар дагаад хийгээд сонирхоод үзээрэй. Энд болохоор би энэ сайт дээр аккаунттай байсан. Тэгээд энэ бол жишээ нь Say Hello World гэдэг нэг юм бодлого байна. VFC C++ гэсэн. За бодлогынх нь өгүүлбэр нь энд байж гэн objective яах гээд байгаа вэ гэдэг нь problem statement гэсэн үг. This is a simple challenge to help you to practice printing a standard out. Нэтрэг нэ ингээд та нар өөрсдөө боргины уншиж үзтээ. Энэ бодлого ерөөхдөө яах вэ гэхээр консоль руу Hello World гэдэг текстийг хэвлэх ёстой. Тэгээ энэ сайтн дээр болохоор энэ код бичих зай байна. Гэхдээ яг энд нэг код нь C дээр бичигдсэн байна. Хэдүүлээ болохоор C++ дээр бичиж байгаа шүү дээ. Тэгэхээр энийг яг өөрчлөлөөд Hello World ямар хон байсан бэ? Анхаарлын тэмдэгтээ төгсөжсэн те. Тэгээд хамгийн сүүлд нь мөртэй. За ингээд ерөөхдөө энэ бодлогын хувьд болчихж байгаа гэж ойлгож байна. Тэгээд доор нь run code гэж байна. Your output, expected output ерөөхдөө ойролцоо харагдчих шиг байна. Тэгээд submit code гэдээ явуулчихна. Fetching results гэнэ. Харин за тэгэнгუთ ингээд congratulations. You solved this challenge. Ингээд болчлоо гэж байна те. Success гэж байна. Тэгээд энэ сайтууд ерөөхдөө олон төрлийн хариу одоо чинь зөвхөн success гэхээс гадна өөр хариунууд буцаадаг. Заримдаа юу гэдэг бодолт чинь буруу ах юм бол wrong answer гэж буцаана. Бичсэн код чинь удаан байх юм бол time limit exceeded гэдэг алдаа буцаана. Код чинь syntax нь буруу бичигдсэн байх юм бол compile error гэж алдаа өгнө. Эсвэл бол runtime error гэж байгаа. Кодыг чи ажиллуулж явцад ямар нэгэн алдаа гарсан бол runtime error. За ерөнхийдөө ингээд энэ сайтн дээр бүгдээрээ ингээд анхныхан бодлогыг бодоод ингээд дагуулчлаа тий. Тэгэнгუთ introduction C++-ийн introduction гэдэг юм бүлэг байгаа дээ тий. Энийг болоос чинь solved. Тэгээ хэдүүлээ дараагийн өөр бодлогуудыг хамт бодож үзнэ. За энэний хувьд ийм байна. За өнөөдөр болохоор өгөгдлийн төрөл гэдэг юм үзэх гээд байгаа. Тэр нь юу вэ гэхээр програмууд бол ямар нэгэн тийм төлөвүүдийг хадгалах хэрэгтэй янз бүрийн өгөгдлийн төрлүүдийг тэднийг хадгалдаг хувьсагчнуудын төрлийг үзэх юм. Тэрнээс өмнө та нар өөрсдөө бие даагаад энэ тооллын систем гэдэг юмыг тодорхой хэмжээнд ойлгодог байх хэрэгтэй. Одоо жишээ бид нар бол өдөр тутмын амьдралд болохоор 10-ын тооллын системийг ашигладаг шүү дээ. Тэгээс 9 хүртэлх цифруудыг ашиглаад тоог илэрхийлдэг. Компьютер болохоор 2-ын тооллын системийг илүү одоо ойлгодог гэх юм уу те 2-ын тооллын системийг. Тэгэхээр 10-ын тооллын системээс яаж 2-ын тооллын систем рүү шилжүүлэх үү? Тэгээд 8-ын тооллын систем гэж байна, 16-ын тооллын систем гэж байна те. 16-ын тооллын систем гэхээр A, B, C, C, D, E, F гэсэн үсгүүдийг ашиглаад явж байна те. Тэгэхээр энийг би дагаад өөрсдөө сураарай. Тэгээ хэцүү байх юм бол ч юм уу асуухан байх юм бол би тайлбарлаад өгж болно. За тооллын системийг ингээд ойлгож байгаагаа ойлгочихъя. Энийг дараа үзнэ. За төрлүүдийн хувьд эхний төрөл юу вэ гэхээр char юм уу character гэж ийм төрөл байгаа. Энэ нь юу вэ гэхээр тэмдэгт хадгалдаг. За
одоо character гэсэн ийм төрөлтэй C гэдэг ийм хувьсагч зарлаж байгаа. Тэрэнд A гэдэг утга олгоё л да. Одоо ингээд эндээс жоохон анзаараад явах юм бол түрүүн бид нөгөө hello world гэж хэвлэж яхад ийм double quote шиглээд байсан шүү дээ. Давхар ийм хоёр юутай. Тэнгууд тэнд болохоор яагаад тэгж байгаа гэхээр олон тэмдэгт байх юм бол тэгж бичиж байгаа. Тэнгууд character гэдэг дотор болохоор нэгэн тэмдэгт бичдэг. Нэг тэмдэгтийг болохоор ийм single quote дотор хийдэг. За тэнгууд хоёул хэдүүлээ энэ хувьсгчийг хэвлээд үзье тий. C тэнцүү. За ингээд ажиллаад харъя. За тэнгууд харангуут эхлээд C тэнцүү гэдэг бол бид нар зүгээр энэ текст дээр ингээд хэвлэлцэн тий. Тэнгууд дараа нь C-ийн утгыг хэвлэлцэж байгаа. Энд ASCII table гэж нэг юм байдаг. Тэр нь юу вэ гэхээр энэ character гэдэг төрөл дотор хадгалж болох утгууд байж байгаа. Одоо жишээ нь эндээс харангуут 1-ээс 255 хүртэл ийм утгууд байж байгаа. Тэгээд тэд нар нь бүгд хоорондоо харгалзах тийм тоон төрөлтэй. Одоо жишээ нь бидний сая ашигласан тэмдэгт маань А байсан тий. Тэгвэл А юу вэ гэхээр 65 та тэнцүү байна тий. Тэгвэл энэний тоон төрлийг харъя гэх юм бол садруу А 65 байсан шүү дээ. Энд би энэ дээр тайлбарлана. Энд яриаг байж ингэ явчих. За тэгвэл энэ 65 гэж байгаа байхгүй юу? Тэгвэл энэ character гэдэг төрөл маань 1 byte 8 bit. За би тэрнээс өмнө энийг ярих хэрэгтэй байна. Хэдүүлээ компьютер болохоор 0-1-ийг ойлгодог гэж ярьсан шүү дээ. Тэрийг болохоор 1 bit гэдэг. Тэгэнгუутаа 8 bit нь нийлээд 1 byte болдог. Тэгэхээр 1 byte гэхээр эн чинь 8 шиг bit болчихж байгаа. Тэгэхээр одоо юу гэдэг ингээд хэдүүлж байна. 8 хавцаа болсон юм шиг. Тэгэхээр 0-1-ийг ашиглаад 8 ширхэг ийм тэмдэгтээр хичнээн ялгаатай тоо илэрхийлж чадах вэ гэхээр тэр чинь 0-оос 256 хүртэлх 256 нь орохгүйгээр тоог илэрхийлж чадна шүү дээ. Тэгэхээр энэ character гэдэг төрлийн маань илэрхийлж чадах утгууд нь болохоор 0-оос 256 утга илэрхийлдэг. Тэр илэрхийлж байгаа утгуудны ASCII table дээр ингээд бичээстэй байждаг гэсэн үг. Энэ төрлүүдийн хэрэг хэрэг санахаа эзэлдэг вэ гэдгийг харахын тулд ингээд car гэж болдог баха. Упс. Энэний утга юу байсан бэ гэж харъя л да тий. Тэнцүү 1 byte гэж гараад ирж байгаа. За ингээд нэг тэмдэг төрөл гэдэг юм ойлгочлоо тий. За хэдүүлээ эсрэгээр нь бас нэг хийж үзье. Тэрний юу гэхээр энэ ASCII table дээрээсээ хэдүүлээ нэг юм харж агаад одоо жишээ нь юу вэ? За x дээр тий. X-ийн утга бол 88 гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ character гэсэн төрөл дээр 88-ыг утга оноё тий. Тэгээд энэ C-гээ зүгээр байгаагаар нь хэвлээд үзье. Тэгвэл юу гарсан? X гараад ирж байгаа. Тэгээд энэ ASCII table-ийг та нар сайн анзаарсан бол энд бас нөгөө харагддаггүй янз бүрийн тэмдэгтүүд бас байдаг. Одоо жишээ нь бид нар өчигдөр тийчтэй нөгөө өмнөх хичээлээр \n гэдэг нэг тийм тусгай тэмдэгтүүд ашиглаад байна шүү дээ. Тэгвэл одоо энд ASCII control characters гэж байгаа байхгүй. Одоо чинь эднэрийг хийх юм бол эднэр ямар нэгэн тийм тэмдэгт хэвлэдэггүй. Гэхдээ ямар нэгэн тийм команд өгдөг тийм тэмдэгтүүд болчихж байгаа. Тэгэхээр та нар эднэрийг бас сонирхоо үзэхгүй юу? За ASCII table-ийн хувьд бол ийм тэмдэгт мөрөлттэй холбоотой энийг хаач юм хэрэггүй баг.
За дараагийнх нь бол ингээд одоо ингээд тэмдэгт хадгалаад нэг ширхэг тэмдэгт хадгалаад сурчлаа тий. Дараагийнх нь болохоор бүхэл тоон төрөл. Одоо жишээ нь тэр нь int гэж байгаа байхгүй юу? Integer гэдэг үгний товчлол. За int дээр одоо жишээ нь a гэдэг төрлийн нэг хувьсгч зарлалчээ. Тэрэн дээрээ за 1000 гэдэг тоо утгаар оноочие. За тэгээд a тэнцүү за ажлууд үзэнгууд одоо 1000 гэж гарч ирчих хэвээр. За энэ тоо утгуудыг бол жишээ нь тоо утгууд дээр бидний мэддэг бүх үйлдэлүүдийг хийгээ явж болно. Одоо жишээ нь b гэсэн хувьсгч зарлалчээ, 100 гэчээ. Бидний мэддэг үйлдэл гэдэг дээр нь би хийлээд байгаа юм нь болохоор нэмэх, хасах, үржих, хуваах тий. Тэгэнгუთ энэ дээр дахиад нэг шинэ юм нь юу вэ гэхээр модула гэж үйлдэлдэг. Тэр нь болохоор хуваагаад үлдэгдлийн ав гэсэн үг. Тэгээд бүхэл тоонуудыг хуваахаар компьютерийн одоо юу гэдэг компьютер програм дээр болохоор дандаа бүхэл хэсгийг авдаг. Жишээ нь за хэдүүлээ энэ тоонуудыг арай жоохон жижигхэн болгочих. 9-ийг хуваах нь 5-ын жишээ авч үзье л да тий. Энэ болохоор юу хийх гэж байгаа гэхээр 9-ийг хуваах нь 5. Тэгэхээр энэ хэд гарах вэ гэхээр a хуваах нь b гэсэн үг шүү дээ. Хэд гарах вэ гэхээр энэ нэг гарна. Яагаад тэгэхээр 9-д 5 нэг л багтана гэж байгаа байхгүй юу? За тэр бол ямар ч үнэн байна те. Тэгвэл хуваагаад үлдэгдлийн ав гэх юм бол нөгөө нэг энэ процент тавьчихна. Тэгвэл хэд гарах вэ гэхээр 4 гарна те. Яагаад тэгэхээр ч тийм тавьчихд ойлгомжтой. За ингээ хуваах үйлдэл бол юм байна. За тэгвэл одоо чинь эднийг нэмж хасч болно. Тэгвэл дахиад c гэдэг хувьсгч зарлаад a дээр нэмэх нь b гэ те. c гэдэг хувьсгч тэр дээр зарлцсан байгаа болохоор дахиж зарлж болохгүй шүү. Та нар тэрийг анзаараарай. Sum одоо нийлбэр гэсэн нэртэй тийм ашигч. Яач те тэнгууд sum тэнцүү хэдвэ гэхээр sum-а хэвлэхээр стер 5-ын нэмэхээр хэд вэ? 14. За нийлбэр нь 14 гардаг байна те. Одоо ингээд хэдүүлээ хувьсгч зарлаад наан цаана нэмж хасаад ингээд үйлдэлүүд сурж штэ. За одоо энэ бол ингээ бүхэл тоон төрөл. Хэдүүлээ юуг нь яриаг байна вэ гэхээр хэдүүлээ энэ характер дээр болохоор 256 хүртэлх тоог илэрхийлж чадна гэсэн штэ. Энэ int гэдгээр хэр их тоо илэрхийлж чадах вэ гэдгийг яриаггүй байна. Тэр нь юу вэ гэхээр хэдүүлээ ингээ шалгачихна. Энэ компайлеруудын нэг жоохон зөв юм компайлер болгон жоохон өөр агаад идэв. Гэхдээ энэ бол адилхан баха. Энэ бол 4 байт гарч ирэх ёстой. За size of int гэдэг нь int-ийн хэмжээ нь бол 4 байт гараад ирж байгаа байхгүй. 4 байт гэдэг чинь юу гэсэн үг вэ гэдэг чинь 4 байт гэдэг чинь 4 байт гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр 8-ыг үржигдэх нь 4 тэнцүү 32 бит гэсэн үг шүү дээ. 32 ширхэг 0 ашиглаад хэдэн ширхэг ялгаатай тоо илэрхийлж болох вэ гэхээр 2-ын 32 зэрэгтээс хасах нэг гоо. Тэгэхдээ энэ ч болохоор 0-оос энэ хүртэл байгаа шүү дээ. Энэ гэдэг төрөл дээр бас нөгөө нэг хасах тоо энэ төр одоо бичиж болно. Тийм болохоор энд яаж явдаг вэ гэхээр 2-ын 16-аас 16 зэрэг бичсэн юм хаа. Хасах нэг хүртэлх бүхэл тоо үлдсэн нь хасах тоо илэрхийлнэ. Тэгэхээр хэдүүлээ нөгөө нэг энэ header file гэдэг үзсэн шүү дээ. Тэрэн дээр ахаад жишээ нэг шинэ header file үзье. Тэр нь болохоор энэ limits гэдэг ийм header file байгаа. Тэрэн дээр болохоор энэ тоонууд юм шиг энэ төрлүүдийн хамгийн их илэрхийлж чадах, хамгийн бага илэрхийлж чадах утгуудыг бичсэн байдаг. Тэгвэл одоо жишээ энэ c limits гэдэг энэ header дотор болохоор тэр юмнууд нь байж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дотор ингээд нэмээд оруулаад байна c limits гэдэг. За тэгэнгუთ хэдүүлээ энд юу үзэх гээд байгаа вэ гэхээр maximum value of int гэдэг тооны хамгийн их утга юу вэ гэхээр энд бичээстэй байх хэвээр int max. Гэхдээ яг энд бол миний бодлоор худлаа бичиж байгаа байхгүй юу? За худлаа ч хашаа. Гэхдээ энэ бол
Compiler-аас хамаарат өөр идэг. Энэ болохоор нэлийн дээр үн сайт байгаа болохоор 16 битийн үйлдвэрлэлийн системтэй юм шиг байна. За int max энийг ягаад minimum value of int min. За тэгвэл одоо энэ юу хэвлэх ёстой вэ гэхээр манай int гэдэг төрлийн хамгийн бага илэрхийлж чадах утга, хамгийн их илэрхийлж чадах утгыг харуулна. Ягаад энэ чинь ийм гараад ирдэг вэ? Энэ чинь хасах тэмдэгтэй гарч ирдэг юм уу? Int min. Энийг бол хасах тоо хэвлэх юм болов гэсэн чинь бүхэл тоо хэвлэлсэн бахын. За зүг хийсэн бурагдсан хараад. За энэ нэг юм л гажигдсан байсан юм шиг. За одоо бол зүг гарч ирж байна те. Хамгийн их утга нь болохоор энэ 2 тэрбум 147 саятай нэг тоо байна. Хамгийн бага илэрхийлж чадах утга нь хасах 2 тэрбум 147 сая ингээд. Тэгээ анзаарах юм бол хасах тоо нэгээр их байгааз. Ягаад тэгэхээр бүхэл тоо руу тэг нь орчиж байгаа байхгүй юу? За ингээд int гэдэг төрлийн юм байна. За int-с гадна long гэх төрөл байгаа. Тэр нь болохоор илүү том бүхэл тоон төрөл илэрхийлэх юм бол int-тэй ерөнхийдөө бол адилхан. Гэхдээ илүү зүгээр том л гэсэн үг. X гэсэн хувьсгч зарлж тээ. Тэнгууд энэ X хувьсгч зарлагч нэг хэрэггүйсэн юм шиг байна. Хэмжээг нь үүсгэх гэдэг байгаа байхгүй юу? За long-ийн хэмжээ хэдвэ? Хэрэг тоо илэрхийлж чаддаг. Тэнгууд 8 байт гэж байгааз. Тэгэхээр int-с 2 дахин том төрөл болчихж байгаа. За энийг тэгж цааш нь дэлгэрүүл задлахгүйгээр тэрнээс гадна одоо жишээ нь бид нар бутархай тоонууд гэж байгаа ш тэ одоо юу гэдэг бүхэл тоотой бутархай хэсэгтэй тэднийг болохоор float гэж төрөл байгаа. Float төрлийн f гингуудаа 0.1 гэдэг юм л та тий тэгүн гот жишээ нь болно. Float төрлийн float 1 float 2 тэнцүү 2.2 за тэгүн готоо cout f1-ийг өөрчлөх нь f2 тэнцүү f1-ийг өөрчлөх нь f2 за тэгвэл ингээ бутархай тоогоор ингээ илэрхийлээд гараад ирж байгааз тэгээд түрүүний саяных шиг хийсэн шиг энэ бутархай тоонуудын их бага утгууд байдаг үлээ. Энд дээр бэдгүн байна. C float гэдэг дотор гэдэг юм уу? Энэ C float гэдэг дотор энэ float тоонуудын энэ одоо бутархай тоонуудын хамгийн их илэрхийлж чадах утга, хамгийн бага илэрхийлж чадах утгнууд нь байна. Тэгэхээр энийг ашиглаад авчиж болно. За энэс гадна эдгээр бол одоо ингээд нэг ширхэг хөвсгчүүд зарлж штэ. Жишээ нь тэгүнгууд хэдүүлээ юу байвал яах вэ те? Надад жишээ нь 10 ширхэг int хэрэгтэй бол яах вэ те? Тэгэх юм бол int numbers гингуудаа 10 гэдэг чинь. Тэгэх юм бол би ингээд нэг дор 10 ширхэг integer төрлийн хөвсгч зарлж байгаа байхгүй юу? Тэгээд эднэрийгээ болохоор numbers tick enter гэдэг ингээ хандаад одоо жишээ ашиглаж авчиж болно гэсэн үг. За нэг энгийн жишээ авч үзье л да. За энэний хамгийн ихний энэ эдгээр нэрээ индекс нь тгээс эхэлдэг шүү. Хамгийн ихний утган дээр нь 11 гэдэг тоо хадгалчих. Тэгэнгუთ numbers эдгээр байрлалын өсгчийг хэвлэе гэл тэгээл да тий. За тэгэнгუთ энэ numbers тэгдэх утга нь бол 11 гарч ийн тий. Үүнээс гадна энэ олон одоо чинь нэг төрлийн элементээс ингэж олныг зарлахыг болохоор array гэдэг байгаа.
монголоор хүснэгт гэж заадаг баха. Хүснэгт гэдэг байгаа. За эдгээрээс гадна бид нар өөрсдөө гэсэн төрөл зарлаж болно. Одоо яг ийм төрөл тэр нь жишээ нь тэр нь одоо юу вэ гэхээр та нар одоо бүгд Facebook руу ордог шүү дээ. Тэгвэл тэнд логин хийхин тулд имэйлээ оруулдаг, пассвортоо оруулдаг шүү дээ. Жишээ нь тэгэнгუთ тэрэнд одоо зориулаад юу гэдэг юм? Type def struct user за Facebook user гэдэг юм уу те. Тэгэнгуутаа энэ дотор болохоор нэр оруулах болохоор нэрийг болохоор character тэгээд character гэж манай тэмдэгт шүү дээ, нэг тэмдэгт. Тэгэнгუთ манай тэмдэгтүүдээс имэйлэнд зориулаад олон тэмдэгт хэрэгтэй те. Тэгэх юм бол имэйлд нь зориулаад за имэйл 100-аас урт нэтэхгүй байх гээд 100 тэмдэгт зарлчихъя. Тэгэнгуутаа password гэдэг ч юм уу те. Password нь бас нэг 100-аас нэтэхгүй ч гэдэм юм уу. За ингээд ийм төрөл өөрөө ингээд төрөл зохиогоод зарлаа яваад иж болно. User ч гэдэм юм уу. За ерөөхдөө ажиллаж байна те. За эднэр бол нэг юм байна. Ингээд төрлүүдийн хувьд бол ингээд болчихж байгаа. Өөр сансан юу байгаа? C++ дээр boolean гэж төрөл байгаа. Boolean гэдэг нь болохоор үнэн ийм үгний товчлол boolean гэдэг bool гэдэг төрөл нь зарлагдсан. Энэ болохоор үнэн худлыг илэрхийлдэг. BB гэсэн нэртэй хувьсгал зарлалчээ. Тэгэнгუთ энд true false гэдэг утга зарлж болдог. Нэ утга оноож болдог. За би тэнцүү 1 гэж гаргаж чинь те. 1 гэдэг нь үнэн баггүй. Тэг гэдэг нь худлаа. Гэмо false гэсэн үг. За ерөнхийдөө ингэ болчихж байна. За хэдүүлээ одоо хүртэл болохоор дандаа л энэ консоль руу юм хэвлээд байна шүү дээ. Хэдүүлээ одоо энийг жоохон өөрчлөөд гэж те. Консолоос гараас юм уншиж сурыг. Тэр нь юу вэ гэхээр 2 тооны нийлбэр болдог нэг тийм жинчгэн програм бичил. За эхлээд ингэж 2 тооны нийлбэр болно гэсэн шүү дээ. Тэгэхээр энд A B гэсэн 2 тоо зарлчихъя. Тэгэнгуутаа консоль руугаа юу гэж хэвлэх вэ гэхээр enter your first number. За эхний тоогоо оруулаа. Тэгэнгуутаа cout-ийн эсрэг нь болохоор cin гэж байгаа. Тэрэн дотор болохоор энэ сумын хараараа нөгөө тийш харсан байгаа. A гэдэг хувьсгч руу нэмчихье. Утгыг авчие. Cout enter your second number тодорхойлогддог тавьчих те. Тэгээд cnb. За одоо энэ хоёрын нийлбэрийг олоод буцаад хэвлэнэ. Sum of those number into A дээр нэмэх нь B. За тэгвэл одоо энэ харж байгаа бол console дээр enter your first number гэж бидний cout-ийн үр дүн гараад ирж байна тий. За тэгвэл эхний тоогоо оруулж байна. За тэгвэл эхний тоо нь 100 гэж өгч байна. Тэгсэн чинь enter your second number гэж гараад ирж байна тий. За тэрийг 50 гэж өгч. Тэгэхээр нийлбэр нь хэдүүлээ нийлбэрээ олоод буцаад хэвлэж байгаа шүү тий. Sum of those number гээд 150 гэж гарч ирэх хэвээр. Тэгвэл sum of those numbers 150 гэж гараад ирж байгаа. За тэгээд иймэрхүү байдлаар гараас ямар нэгэн утга уншин тэгээд нэмж хасч үржиж хувааж үлдэгдлийн аваас сурчлаа. Тэгээ одоогийн өнөөдрийн хичээлээр баг иймэрхүү байхад баг